Сайн бацхан охтой Сувдас Beauty Makeup Studio Makeup Artist Grace Chow-ийн дожисрын байна. Ингээ Сизани Монголия буюу My Cosmetics-ээ хамтарч байгаа Makeup Artist-уудын концепцийн 2 дугаар шатны хамтлагийг бүгдээрээ хамтдаа хийлгэсэн. Хамгийн эхлээд Base Primer-аа зурх нь миний хувьд хурд арьстай учраас би Base хэрэглэдэг байгаа. За одоо кремээ зурх нь крем болохоор Энэхүү голийн хурц тат бодолд нь илүү өвтгөн өө сайн дардаг кремлээ тохиромжтой байдаг. Тэгээд багсаараа крем турхсныхаа дараа спонжороо илүү жигт нягт тарааж өгнө. Ингэснээрээ илүү крем маань өөсийг зураасгүй харагдах байгаа. Алаа сүудрээ тавьцгаая. Сүудэр мандлахлаар хацарны энэ шанаа хэсгээр хашаа дигналцсан хэлбэрээр мөн духны дээд ирмэг хэсгээр тэгээд ирүү хэсгээр явагаа. Ингэснээрээ илүү үе хэлбэртэй одоо өндөн хэлбэртэй гэж ярьдээ шүү дээ манайхан. Өндөн хэлбэртэй харагддаг гэж ойлгож байна. Хамарны гэрэл сүудрийг мөн илүү өндөр нарийнхан өндөр хамаатай харагдсан юм бол ойрхон тавьж болно. За тэгээд сүудрээ багсаараа жигд тарааж өгнө. Ямар ч ирмэг гарах ёсгүй. Маш жигд дуустай тараах ёстой. Сүудэрний хувьд гэх юм бол тасан сүудэр маань илүү хэрэглэхэд хялбар байдаг байгаа. Илүү кремтэй ойролцоо Тэгэхээр илүү кремтэйгээ илүү уусалттай тавхад илүү хэлбэр болно. Ирүүнийхээ сүдрийг доошоо хүзүүрүүгээ уусгаж өгснөөр илүү жигд харагдана. Гэт духныхаа гэрэл сүдрийг яг тэр хэсэгт нь бушаага уусгаж өгнө. Гэрн уусгалт сүудэрт байна маш чухал байгаа. Ямар ч зураас харагдахгүй. Ингээд хамарныхаа сүудрийг хоошоогоо чиглэлээр хоошоо татаж уусгаж өгнө. За, гэрлээ болохоор ингээд нүднийхаа доогоор нь уртаасаа богино ингээд нарны цацраг шиг явж түрхнээ. Тэгээд нөгөө нэг ирүү хацар хоёрынхоо дундуур татаад тэгээд тухан дээр бас цацраг хэлбэрээр тавьж болно. Тэгээд гэрэл маань тэгэхээр илүү нүрийг даашаага төвөлгөж харагдуулах зорилготой байдаг. Тэгээд гэрлэрээ мөн давхар нөгөөний сүудрээ бас давхар тараага дуусгаад ирмэгүүд ингээд блүрдэж өгөх боломжтой болж байгаа. Тэгснээрээ гэрэл сүудэр хоёр маань илүү хоорондоо зогсож уусаж өгнө. Тэгээд одоо нүрэн дээр ил байдаг нөсөө талбуудыг ингээд өтгөн өөд аргачаар яг тэрхүү дэгд нь басаар гатгаа басаар дарж өгнө. За одоо хөмсгөө бодцгаая. Хөмсг рүү хөмсгийг болохоор гэлэн мудгаар маш нарийнхан зураас гаргадаг хатуу багсаар бодлолтой тохиромжтой байдаг. Тэгээд хүмсгнийхаа урд хэсгийг зураасан хэлбрээр зурх маяга биш дэшегээ одоо нэг нэг зурж ийн гэсэн үг л дээ. Ингэж зурдаг байгаа. Тэгээд хүмсгөө өөд аргачаараа хавтгаа багсаараа цэвэрлээд өгчүн доогор нь илүү гарсан юм уу тийм. Тэсэрээ илүү хэлбэр нь цэвэрхэн гоё тод харагдана. За одоо нүдний бодлолтныхаа өмнө хамгийн эхлээд мэдээж праймер түрхэн. Праймер маань болохоор нүдний тэмээг илүү тогтцтой, илүү өнгийг нь яг тэр чигээр нь гаргах тийм зорилготой зүйл байгаа. Смоки бодлолтны хамгийн ихэнд бүдэг өнгийг би тавьсан. Бүдэг өнгө нь болохоор одоо
тоосон өнгө гэж ярьдаг шүү дээ. Тоосон өнгийг хамгийн эхлээд дэвсгэр болгож тавьж өгч байгаа. Тэгээ уусгалтын багсаар маш сайн уусгаж өгөх ёстой. Тэгээ дараа нь хамгийн гүн боронго тавина. Хамгийн гүн боронго өднийхөө яг давхраа зөв хэсгээр тогшиж тавьж байгаа. А энэ л болохоор одоо доошоо нунтаг нөө тэнний маань өвдөс сунгас сэргийлээд нунтаг павдраа өднийхөө доор хэмжээгээр ингэж тавьчихж байгаа. За тэгээд нутгийн дээр нөө гүн боронго өгснөхөө дараа арай гүн бороосо цайвар боронгоор хас хөнгөтөгөө нэгсэндээ уусгаж өгч байгаа өгч байгаа гэсэн 3-т хөнгөрөө. Ерөнхийдөө 3 хөнгө орж байгаа смокийг бодлоо юм байна. Ингээд уусгасныхаа дараа уусгалтын багсараа дахиж сайн уусгаж өгөх ёстой. Маш чигт уусгалтаа хараад болох нь чухал байдаг. Хараад нүднийхээ доод зохиог бодохдаа мөн дээд зохиогоо адилаар хамгийн цайвар өнгө буюу оранж тоосон дөнгөө ингээд доод зохиогоор нь хилж дэвсэж өгнө. Тэгээд хамгийн гүн боронгоо нүднийхээ тэрмэг хэсгээр харлуулж ингээд битүүлж зорж өгнө. Ингээд дараа нь нөгөө гүм барынхаа арай цайвар барангуур нь хоёр өнгөө уусгаж өгнө 3-т хөнгөрөө. За ингээд смоки пудлынхаа тэн маань ингээд басан гэж үзэх юм бол тавсан нөгөө нэг нунтаг пудрээ цэвэрхээ харчаад авчин. Энэ ямар ч тийм тэнний өвтөс нүрэн дээр үлдээхгүй маш цэвэрхэн цэвэрлэх боломжтой болгож өгдөг. Контриг болохоор би нүднийхээ төсөл хэсгээс хэлж зурдаг. Смоки бодлон дээр илүү ингээд хурц тод ширүүн тэгээд урт нүдтэй харагдах юм бол бага зэргийн урт зурж болно. Мөн нүдийг харж байхдаа зурх нь илүү зүгээр байдаг. Охтуун маань нүний нүдэд амжаад зурх юм бол жоохон хоёр өөр контур зурагдчихад идэг. Тийм болохоор нүдэд заавал харж агаад зурх юм бол яг ижлэгийн хэмжээтэй контур зурагддаг байгаа шүү. Нүдний уртлын сэтлэгээ болохоор бас яг контур зурсан нарийнхан гарчтай тэр багсараа урагшаага цэвэрхэн татаж гаргаж ирнэ. Сэтлэгээ мандалхлаар ерөнхийдөө хол нүдтэй хүмүүст бас тохиромжтой байдаг. Нүдийг илүү ойрхон харагдуулна. Тэгээд яг ингээд бодолтонд маань илүү зохицож өгнө гэж бодсон л доо. Илүү хүчрэхэг ширүүн дүрхтэй харагдах юм бол сэтлэгээ хийж болно. Хараада сармос нагчин сармосоо болохоор цавуугаа сайн ингээд бага зэргийн хатгах шинж орсныхан дараа наавал шууд наалддаг байгаа. Тэрээ цавуугаа хатаагүй хатна төрчингуудаа наачих юм бол жоохон зааварлаад ингээд хөдлөөд өгдөг. Тийм болохоор чимхүүрээрээ барьжгаад цэвэрхэн ингээд наачих хэрэгтэй. Тэгээд мөн сармос маань болохоор бодлонд маань Юурын нүдний бодлонд маань бол маш чухал үүрэгтэй байдаг. Нүдийг гол амжилуулдаг зүйл бол сармос байдаг. Тэгээд сармос нах зэрэгсэн нүдийг илүү том, тэгээд илүү хуурц, тод, илүү тийм гоё харагдах байдлаар сармосыг нааж болно. Чимхүүрээр барьж байгаа нь болохоор гараар барьснаас илүү бас цэвэрхэн мэдээж гараар барих юм бол тохир болно. За маш сайн нааж өгөх хэрэгтэй тийм мэдээ сармосны маань цав хүчнээ сайн байсан ч гэсэндээ салахгүй үднээс маш сайн чигт ингэж дарж өгч байгаа шүү охтуудаа. За дахиад сармос маань энэ нь болохоор сармосаа илүү өтгөн тэгээд хойд хэсгээрээ сармос өтгөн байвал илүү гоё харагддаг та нүдний хэсгийн яг нөгөө хойд хэсэг нь тийм болохоор сармосныхаа одоо хойд хэсэгт дахиж жижиг ингэж тас сармос ингээд хойд хэсэгт нэмж нааж өгч байгаа.
Энэ нь болохоор нахтай арай илүү жоохон наан нажуулж байгаа. Тийм учраас ингээд хойц гэрээ илүү урт тэгээд бүтэн харагдаж байгаа шүү. За, сармуса насныхаа дараа нүднийхээ урд зохны зохны доод хэсгтээ саа хэрглэж байгаа. Саа маань болохоор ерөөхдөө бодлоход маань жоохон өнг нэмж байгаа, гэрэл нэмж байгаа. Маш гол зүйл байж болдог. Тийм болохоор одоо бодлоныхаа тэрнийхээ өнгөтэй арай төв байлгах үүднээс ийм шар одоо баранцан ийм үгийн саа хэрглэсэн байгаа. Тэгээд ерөөхдөө бодлонд саа ороод ирэхлээр илүү одоо өнгөлөг тэгээд илүү гэрэлцэн харагддаг л да. Тэгээд хичнээн ингээд смоки хүнд хурц ширүүн бодолдч гэсэндээ тэрийг арай илүү зөөлрүүлж өгч байгаа зүйл нь саа байгаа байхгүй юу? Тэгэхээр саа хэрэглэх юм бол ерөнхийдөө бодолд маань илүү төгс болно гэсэн үг. Сармуса мэдээж давхарлаж бодно. Учир нь сармуса бодснараа наасан сармуса илүү бат бөх байх хүмүүс. Сармуснаа хоорондоо бодтагаа гэж харьцуулахдээ наасан сармуснаас халахгүй илүү бат бөх. Тэгээ илүү өөр юм шиг одоо дэрвэж харагдана. Тэгээ доотлын сармуса муу айдл бодно. Шалтгаан бол доотлоо ч гэсэн мэдээж доотлын сармус гэж зорилттой сармус байдаг. Тэрийг нааж болно. Ингээд хорыг сүдэр тавьж яана л да. Хорыг сүдэр мандлахлаэр ерөнхийдөө цайвар арьстай учраас би оранж өнгийг сонгож хэрэглэсэн байгаа. Оранж бордуу юм арай цайвар бор гэсэн. Ийм өнгө мандлахлаэр цайвар арьстай хүмүүс илүү тохиромжтой байдаг. Тэгээд уруулаа яг нүднийхээ, хөмсгнийхээ хэлбэрт тохируулж арай ижил хэмжээтэйгээр бодох ёстой. Уруулны хэмжээ, хөмсгний хэмжээ хоёр маань ерөнхийдөө тэнцүү байх. Тийм учраас би уруулаа давуулж бодсон байгаа. Яг ижил хэмжээтэй хандлуулахын тулд батрын давуулаад хүрээлэх шаардлагатай эхлэв. Эхлээд хүрээлснийхаа дараа давуулж бодох ёстой шүү. Уруулаа хүрээлснийхаа дараа уруулын бодлоо яг хүрээн дотроо чи хүрээнээсээ илүү гарахгүйгээр маш боломжтой цэвэрхэн тэгээд хар өнгийн тэнэр би уусгаж өгсөн байгаа. Энэ нь болохоор смоки бодолд нь илүү зохимжтой байх үүднээс ингэж уусгаж өгсөн байгаа. Захаас нь хар өнгийн тэнэр жоохон хар өнгө оруулах гэж ингэж уусгасан байгаа шүү. За одоо хайлайтраа тавих юм бол бид нар ингээд шанаа хэсгээрээ хоошоо дэгналдаад тэгээд хөмсгний доод хэсгээр одоо төгсглийн сүүл хэсгийн доод хэсгээр нь бас тавьж өгдөг байгаа. Тэгээд одоо ингээд харах юм бол яг гурвалжлаад хайлайтер манд гэрэлтэж гялалзаж харагдчих хэвстэй. За нүдийг илүү европлог юм уу илүү хөвхөйл гэж одоо цаашаа өгөрөөтэй шиг харагдах юм бол яг энэ хэсэгтээ хар өнгийн тэн өгөн. Тэгээд хамарны үзүүр хэсэгт лайтер өгөн. За мөн дух хэсэгтээ хайлайтер өгөөд ирүү хэсэгтээ бас өгөх байгаа. Инженерийн наашаага илүү төвөж гялалзаж харагдана. Ингээд бодлынхаа төсөлд мэдээд татснаар бодго маань шингэж арьстайгаа нэгт гоё усаж өгөн. Гэр зургийг нь явж байна. Бодлоо маань ерөөхдөө ийм бодол болсон байгаа. Тав хүн таалагдсан байх гэдэг сэтгэлтэй байна. Баярлалаа.